야, 그때 하면은 음식이는 닭을 떠 음식인데, 맛있는 내면은 니걸 때문에 헐었대요. 니걸 때문에 어때요? 좀 이제 헐트린 담보 내면 자나 보스빈이 매면 많다고 들어보. 월남 받아 커터도 잘라주지구만. 자, 이게 일찍 직진 한다 올라. өглөө 5-д эхэлсэн ажил 11-д ингээл цагч бүр явж өгдөг юм байна. Яа. Газар тариалан дадах уу байна? Будааны хүүхдүүд газар тариалан хий дадд юм байна. Би л дадах юм байна. Хэлнэ дадах юм уу? Ямар ч үр хилэг болсон уу? Тэгтээ мөнгө авах нь гоё юм аа. Цэлтэй гэдэг нь гоё юм аа. За, энэ нэлтгэн чихүүд их ч нураалаа. Үу бид ямар их хурац юм бэ? Цааш хүртэл явцсан шүү дээ. Гэл гэл нэг юугаараа ингээл ямар хураан шүү дээ. Йоо, тэгтээ одоо бүр нуруугаар хавргад илүү өвчүүд л гоё юу илээ. Хамаг юм нөөл хөндөр сүрприз навч минь олчих чинхнээсээ. Хэлүүнэ. Антин байжлын хоёр. Балаа хоёр авгаа. Хэлнэ амжилт. Чи өөр амьдралаасаа уйдсан харагдаж штт. Сэндон. Энэ хүүхдүүдээ залуучуудаа ах нараа гэж нараа аа юу гэж хэлгий би ингэ соож юусэн баг хэлж байгааг болохоор хээ ёо тэгэнгээ оо тояагийн хамаг юм онгорох тэмээг сонгод юм тэгэр мөрөө яа эг хоёрын Рай. Яа! Оо, энэ тэгэлчлээ. 1, 2, 3. Сэнүү! Өчигдөр хүн хадлан дээр байсан юм шиг санагдаж байна. Хадлан дээр, гадар тариалан дээр байсан минь өчигдөрх юм шиг санагдаж байна. Тэгэхээр би ягаад байранда хүрээд ирсэн бэ гэхээр манай сурталтын албанаас залгаад, манай захирал залгаад, тэгээд чи маргааш гэхэд энд ирэх хэрэгтэй байна гэсэн намайг. Тэгээ би яагаад вэ гэсэн чинь нэг урлагийн стадион дотор нэг арга хэмжээ болно гинэ. Нэг шагналыг хадгалах арга хэмжээ болно. Тэгээд чи тэнд очих хэрэгтэй байна гэд тэгээд би өчтөр өрөө ирсэн. Тэгээд газар тариална гэдэг амар хөл гар өвдөд. Тэгээд шууд унт. Та одоо шагналыг хадгалах руу явах гээд би Вот ты что? Эй. Ты нахуй так вот там? Чи ты хоть нигде вот ты где там где там? Вот ты тут куда же он идёт? Ай, на, я же тут хоть где. Давай на. О, юу ярьжилла. Бүтгэл. Гэтэ ер нь бол алим алим жимсний хөтөл муу хөтөл гэж хэж байгаа штэ. Бис юу ярьжилла. Тэнх муу анаа. А ти. Дуудаад тэ оо нөөрэ бодоод явах чинь аа. Тэгээд тэнд юу болох нөө тэрүүгээр болзий. Би ямар хүрх юм бэ? Хоёр явж байна. А явж байж гэж дүнгэж байрнаасаа гарч байна. Юу болох юм бэл тоо? А ингэж ахчих тийм болох юм бэл тоо? Чонжууд явах гээд. Цаг гараа явах болохоор бид хоёр цагийн өмнө гарлаа. Очоод хоол идэх учраас. А энэ тасаг иймэрхүү. Энэ хоёр
Энэ чинь бас нэг ачаалтараа амар штэ. Арьс өдөр. Халууна надад ав зүгсэн юм. Баялаа. Хэлээд л штэ. Тойтой явж гин оо. Санжуугийн бүр хизээч. Йоо, ямар муухай өнөртэй юм бэ? Санжуугийн бүр хизээч ирж гад үдсэж байгаагүй газраа ирсэн. Бэн. Хойшог бүр амар явдсан ш, дандаа нөгөө нэг юм. Ингээл сургууль тэгээл цачин сагвар юм уу? Тим юмар явдаг гэсэн чинь. Одоо бүр энд ихтэй баг захан ах тий. Түр мэдээ хахад баг захшиг л байсан. Гэтэ манай сургууль гэсэн захтайдаг л да. Манай сургуулиас 3-4 буудал яваад өөр хот болчихдог ч гэлөө. Нэг нэг тийм яриалсан. Энэ хачанжуу маш тоглоно билээ. Энэ прожект юм уу? Энэ бүрт. Хоёр мөн тийм явагдаж байгаа юм уу? Оо надад бүрдтэй. Ой нэстэл. Контент career lab байна. Эсвэл арч юм да. Microsoft гэдэг нь оо. Оо аа зэрэг. Аа ирэх болж байгаа юм. Хүмүүс гомон хийдэг шиг байна. Мессеж юм болох та. Аа тэр ара. Хоёр төлөв хоорой. 2029-нд халаагаар music festival нэ. Оо. Энэ хаана болох вэ? Энэ болов. Эсвэл лайнап нь оо. Дижиг. Энэ л юм ажил. Тэмцэл энэ л юм л да. Оо. Хүүхэн гоо шатдаг. Тэгэхээр тэр хүүхдээ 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 тэр явал яасан хүүхэн юм бтэ гэж бодоо. Яасан хоёр юм бтэ гэж бодоо. Уунаар яав нэ. Уурийн байгуулах гэдэг зүйл хийж байгаа юм. Аа энэ ингээд цаний энэ хажууд энэ өрөөнд зүг тарагдж байгаа. Оо юм болохоор юм. Нэгтэн нэг кафе авахгүй юу? Аа тэг энэ болохоор юм. Хотлооны юм уу гэм байна л да. Харин хэрэгсэл хийсэн. Үтэй чи. Итгэж. Аа. Аа за. Оо чи танд үзлэг марчиж. За ойлголоо ойлголоо. Баяр юм байна. Энэ хоёр таамагт юм юм шиг байна хэлэнэ. Оо яасан ч мальтай байлгав дээ. Чондод энэ зөвл бүр гоёд байдаг л хаа. Тийм. Тэ. Тийм нэг их дэлгүүрлэг. Оо тийм штт. Хойд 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 дэлгэл явчих та. Түү. За. Энэ миний амьд дэв цонзуухт байна аа. Ман суул нэм болоо. Ман суул байгаал. Аяг. А тий том том газруудаал. Чонжид ахгүй байх тийм ч чонжид ахгүй. Тэр энэ чи хаашаа гарах юм асуувал ингэж яваад бол энэ хэвэл байгаал юм байж л магадгүй юм шиг байна. Чонжууд ахгүй юу гэж байгаа юм чинь. За цаасаа болоод байх мэнэ. Тэгээс за цаа. Баг мацаа тэлээ гэнэ. Энэ хөрм юм болов уу? Үзэсгэлэн юм болов уу? Үзэсгэлэн байж магадгүй юм шиг байна да. Аа энэ гурав нөхөр ингэ тэр чигээрээ галерей юм байна. Аа энэ нөгөө түрүүний яригдсан арт хол дотроо. Оо. Үзэж болох хаалттай байна. Хатчихгүй байгаа гайгүй гайгүй бах. Гайгүй хоо гайгүй. Ваа. Ийм хүн яа энэ зур урам бичлэг байл үзэж ялахгүй юм. Ийм урам бичлэг бичсэн. Юу нэг юм байна л да. За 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 гоё юм аа гоё юм гоё юм. Тэр цаанд бас гэлрэн штт. Оо ямар гоё тий. Монголын ийм гэлэн хоол байгаас. Тэр ийм байл штт. Лахтуус тус зүгээр гараа байнад л. Бүгд гарахаа салаа гэвэл. Танд хошгүй дээ. Тэр хөөр хий бид яарэ. Энд доошаар тэгээд их үсрэх юм байна. За дөрөв дахь студио офис гинэ. Аа тийм цаана хараа. Крафт студио гинэ. Би багийн хүмүүст өлчихсэн. Хой байж байгаа юм тий. Я өнгөлцөн бүр бүрий галтарч унаа шууд өхмээр. Тийм үү хөөстэй. Нэгтээ бууж автаа яана. Open library гинэ. Аа номын сан. Юу номын сан болох гэдэг юм болоо тий. Йоо писэ нүү болох гад нүг аваарчсан хаа. Ноо шанал гардлахслах юм ингээ ирсэн хгүй юу? Тэгсэн чи энд миний нэр байх юм. Аёй. Хүү ихтэй энэ бүр юу вэ? Хүү энэ яг юу вэ?
Юунд ирчих вэ? Ямар тэг хүмүүс амар их бэлэг мэлэг аваад ирсэн байна. Цэцэг мэцэг. Тэгсэн чи би зүгээр өмд цамцтай ирсэн цаа. Гадаад дотоод урлагийн уралдаан урилгаар тоглолт Мейзэн Эрдэнэ шинжилгээний форум бүгийн 5 дахь удаа. Яна. Сэлбэрийн байгууллагатай холбоо концерт хэлбэрч төлөвтэй холбоо. Солонгосын хөдөлгөөний урлагийн нийгэмлэл шинжилгээ компани. За. Ийм юм болж байна да. Юу болох цаг нь жоохон сайн мэдэхгүй болохоор сайн тайлбар чаддгүй. Одоо утахгүй нэг ихлэхэл байгаа юм шиг. Бүх хөрн яваа л. Миний алтан бертнэр үү? Миний орчуулагч. Яа. Миний муви мекер. А би ч одоо өөрөө одоо шагнал авч байгаа хүн байна да. Өөрөө жишлээ хэлэхгүй. Нэг муви мекер авсан байгаа. Манай энэ компани шидэг
제 선배 청주국제 팀원 우영국은 우승 주자상입니다. 첫 번째 선배는요? 예나고 우영한 장신 당시 이현 선생님 부탁드릴게요. 이현 선생님은 나우 우영한 장의 남순 선생님, 김수현 우영한 장의 김수현 선생님, 원장 우영한 장의 김영현 선생님, 충산 우영한 장의 최영 선생님 부탁드릴게요. 네, 참석까지 못한 분들은 제가 호명만 바로바로 하고 진행하도록 하겠습니다. 첫 번째 장려상 대학부 개인 영화 부문 이신수님의 엔드리스 타임 축하드리고요. 아, 이분은 참석을 하셨다고 하네요. 제3회 청주 국제 액팅 어워즈 영화 부문 특별 장려상입니다. 간바타르 힌드마의 우리 학교를 소개합니다. 무대에 올라와주세요. 아, 참고로 이 현재 참가자분께서는 몽골에서 유학을 와서 출품을 하셨다고 합니다. 장려상 귀하는 사단법인 청주 한국영화교육학회와 청주대학교 예술대학교가 공동 주관하고 청주시와 청주대학교가 후원하는 반일치 환경에 대응할 수 있는 연기예술의 소통 확장을 위해 개최한 본팀사에서 우승한 성적 사진 안찍으세요? 사진? 진행하도록 하겠습니다. 혹시 영화 부문 장려상 박준범 참가자님 오셨나요? 아, 오셨다고 하네요. 무대 올라오세요. 뜨거운 박수 감사합니다. 네, 으쌰매 하우치기 선배. 네, 서주시고요. 장려상 청주 국제 액팅어스 영화 부문 미대고 애자가 자기는 답착사 위는 청주 국제 액팅어스 영화 부문에서 우수한 성적을 입상하였으므로 이와 같이 상장을 수여합니다. 충청대학교 네, 축하드립니다. 민광이 이준영님 오셨나요? 안 계실까요? 네. 참석하십니다. 무대 봐주세요. 오늘 박수라도 유지자가면 원래 이름이 오면 어쩌시대 작업할 것만 이래 시작을 다치지만 작품명 다시 찾은 전성기 우리학교 영화 부문 장려상에 있었습니다. 귀는 바일라 우츠득 바일라 헤티슈.